Эрт дээрээс улбаалсан түүхтэй эхэс дээдэс нэр алдартнуудыг төрүүлсэн удам угсаатай. Баруун Монголын баатарлаг түүхийн үлгээ ховдын хязгаар холын цэнхэр үинч нутгийн унган хүү Бөөриан тамгалсан загчин түмний үргэлжлэл Монгол улсын үндэсний урлагийн их театрын гоцлол дуучин Монгол улсын гавьяа чүжигчин Дорчийн амар жаргал. Улс төрсийн орныхон уухайн төрлөختөө салхиар ажиллуулан оройдон цастаал таньхан онгод хиймэр орж хаажин хязгаар нутхан сахин хамгаалсан халуун их орончдын удам угсаагаран бахархан хүмүүн заяаг олж мэдлүүлсэн ижи яв дан сүсэглэн хүчирхэг хоолойтой дуучин заяандан талархаж яваа түүний түүх намтрыг тавилан заяаны диважин болсон Тансаг баян нутаг ус, Алтайн улаан даваа, Уинчийн хавцал, улаан эрэг, Тарнын жаргалан туул, Харуул овоо гээд, Сэтгэлийг даллаж, Зүрхийг дүүргэх төгс үзэгсэлэнт байгал. Эх алтнаар ивээх мөнгөн сар, Эх газар эзэн болсон эцэг өвгөдийн түүхээс, Яахан салгах вилээ. Үстийн ундра Ирээн хаврган Миний нутгийн Тошуртай хосон Доо Үннэг на доовуд Орадо нүмрэгсэн Мандал хайрхныхан өвөртөн төрж, нөмөртөн жаргаж өссөн амраа хүүгийн бага насны гэрэлт өдрүүд, нутаг ус уул хангайтайгаан ойр өнгөрч, ерөнхий боловсролын сургууль ян төгсөөд, Ховд аймгийн хөдөө аж ахуйн техникумыг мал зүйч мэрэгчлэр төгссөн гэдгээ. Монгол ахуй амьдралыг магтан багтаж өссөн хүү, аавынхан ажил мэрэгчлийг өвлөн сумдаа мэрэгчлэрийн ажиллаж байгаад, Тунчиг удлагүй эр цэргийн албанд мордож, эх орныхон баруун хил дээр хилийн манаанд үүр гүйцэтгэж байхтан хиймрон сэргээж сим симхэн дуулна. Нэг л мэтгэд дуучин сэрэг нэртэй болж дуулах хүслийн улам бадраажээ. Сэргээ салагдсан залуухан харахуу уян цөмийн хүүхэд залуучуудын асуудал эрхэлсэн дүшмдээр ажиллаж баггүй туршлага хуримтлуулж, чамгүй боловсон хүчин болсон бай. Чухамдаа энэ л үеэс түүний урлагийн хүн болох эхлэл тавигдаж, үй үйсхэн соёлын төвөөр эргэлдэж эхэлжээ. Урлаг уран сайханд дуртай байхаас жаргүй. Амар жаргалын аав дорж, нутгсан дан танигдсан сайхан дуулдаг, ерүүлж магтаалж хүн байж. Харин ээж баа байна, ардын бүгэн дүү, уртын дүү, аль нэг нь аятайхан сайхан аялчхан. Соц нийгмийн үед ихээхэн газар авч байсан гэр бүлийн концертоор тэднийхэн сумдаа
толгой зөгтөг байсан гэдгээр ингэж л гэр бүл дотроо хөгжин хөглөгдөж урлагт тэр тусмаа дуунд дур тайвалсан амар жаргалыг аав ээжийн дэмжин урамшуулснаар эргэлт буцалтгүй их хурлын замд орсон түүхтэй. 1998 онд Ховд аймгийн хөгжимтэй драмын театрт дуучнаар орсон тэрээр 2 жил гаруй ажиллаад 2001 онд нийслэлд ирж тухайн үеийн ардын дуучгийн чуулгад шалгуулснаар Монгол улсын гав яаж чүжигчин Өлзий урших багшийнхан шэд болсон гэдгээ. Ингэж 20 гаруй жил энэ тэртээ их хотын амьдралд хөл тавьж их хурлын тогоноос амтаж эхэлсэн тэрээр өнгөрсөн он жилүүдэд уяггүй хөдөлмөрлөн өөртөө заяасан байгалийн төрмөл өгөгдлөө өнгөлөн зүлгэж ардчлан турцсоор дурлсан дуу хөгжмөдөн үнэнч байж өдгөө үндэсний урлагийн их театр болтлон өргөжөн хөгжсөн энэ хайлд өөрийн гэсэн орон зайгаан эзлэн хан хайж өвөр мөцөд цээл хүчрхэг хоолойгороо үн мөнхийн бүтээлүүдэн тойрвон дуунд дуртай ард түмэндээ хүндлэгдсэн дуучин болж дуулахгүй аялахгүй байхын аргагүй олон олон сайхан дуугараа олонхийн сэтгэлд уяатай уянхтай дуучин болжээ. Дуулсан дуугараа ард түмэндээ танигднаа гэдэг дуучин хүний хамгийн том бахархал. 98 оны хавар 5 сард би одоо хэсэг хөөхтүүдтэйг баригаад явсан юм а. Ингээд баригаад явж үедээ Ховд аймгийн Үйнцмийн суманд нэг сайхан дуулдаг залуу сонсогдсон. Тэрийг сонирхсон. Тэгээд амар зэрэгтэйгээ танилцаад тэгээд миний дүү Буяарш бас манай чуулган хоёр байсан бид тэр хоёлаа ярьж хахад энэ залууг нэг сонсож үзье гэж бодоод тэрээ сонсож үзсэн нэг сайхан залуу тэгээд ямар дуу гарахыг бол бид мэдээгүй байсан нэг сайхан залуу л байсан тэгээд бид нэр тоглолтонд дуудаж оруулаад үдээс хойш оройн тоглолтонд дуудаж оруулаад амар зэрэглийнхаа дуулуулсан маш гоё дуулдаг сайхан дуутай юм залуу байсан. Тэгээ бид нар чинь олж урах л үгүй яах вэ? А тэгээ тэр үед манай амар жаргал бол тэр сумынхаа залуучуудын байгууллагт ажиллаж байсан. Энэ үед аав нь танилцаад за миний хүү энэ дуулаачийн энэ урлагийн сайхан замд та нарыг хөтлж оруулахыг одоо бодоорой гэж захиж байсан. А тэр үед мөн ээж нь шалгаагүй ингээл миний хүү одоо нэг сайхан тэр урлагийн амьдрал сайхан хөл алхуулж өгөөрэ гэдэг ийм өсөл тавьсан. Тэгээд бид амар жаргалыгаа таасан. Тэгээд амар жаргал бол ерөөсөө би заагаад нэх юм одоо болоогүй ч хэлээ гэсэн цаанаасаа бурхнаас аав ээжээ саяасан ерөөсөө үнэнхэн авьяастай ийм сайхан материалтай залуу байсан. Энд нь баярлаад тэгээд тэр үед амар жаргалаа жаргалаа бидний одоо өдөж орхисон. За чи энд биш ээ. Улсын ардын дуучгийн жолгой гэдэг тэр том тайзнд орох хэрэгтэй л байна гэж хэлээд тэгээд хэсэг хугацаанд богинохон хугацаанд баригаад авч явж байгаад тэгээд бид амар жаргалаа орхиод ирсэн. Ингээ 2000 оны хавар миний дүүгийн шавн баяр сайн сайхан багш эмэгтэй амар жаргалын маань сайхан дэмждэг иргэнгийн амар жаргал гэдэг хоёр залуу хөтлж орж ирсэн чуулгатай. Тэгээд тэр өдрөөс эхлээд бид таар одоо уран бүтээл ахин ажлыг эхэлсэн.
За би бол амарч байгаа нэг их юм одоо учиргүй заагаад тахны үе. Ерөөсөө өмнө авьяастай хүүхдээ чинь ер нь л одоо яг мэрэгжлийн талаас нь л одоо туслаад явхад л одоо болно гэж ингэж үзэж ирсэн. Тэгээд амарч аргал бол одоо сүүлийн үед бол би амарч аргалыг бол одоо Монголын бас л нэг л номерын дуучин гэж мэрэгжлийн хувьд ингэж үздэг. Олон сайхан дуу амьдруллаа. Сайхан хүнтэй, сайхан хүүхдтэй маш сайхан амьдарч байна. Өөрөө хүний хувьд их сайхан төлөв дараахан ийм л залуу ирж ирсэн. Одоо бол жаахан бас нүүр хагарсан, хүнтэй ярьж харьцаж чаддаг болсон. Ийм сайхан өргөн талжигдэхэд би их баярлж явдаг. За 99 онд би гавьяа тавьсан. А 99 онд битэрийн уран бүтээлийн амьдрал их одоо холбогдчих эхэлсэн юм уу. Тэгээ би бол өөрийгөө 99 онд би гавьяа авах жилээ маш сайхан шавьтай болсон да. Маш их баярлж явдаг. А одоо ингээд амар царгалынхаа хань норж одоо сайхан буянтай буурал ээжд нь ирүүлэн урт удаанаслахыг хүсэн ерөөж уран бүтээлийн маш өндөр амжилттай явахыг хүсэн ерөөн. А тэгээд ер нь дуучин хүн уран бүтээлч хүн бол уран бүтээлийн маш их эрэл хайгуул хийдэг, маш их одоо судалгаа хийж ингэж л уран бүтээлийг амьдруулах тэр замд би ер нь ерөнхийд нь оруулсан гэж ингэж боддог. Тэгээ манай амар жаргал бол багшийн үгийг маш сайн одоо хүлээж авдаг, багшийг их хүндэлдэг. Ийм сайхан зан заншилтай ард түмний дунд бас төрсэн Монголын их алдартай дуучин гэж би бодож явдаг юм аа. Амар жаргал ардын дуучин чуулгын дуучин болоод удаагүй байхдаа дуучин ширм туяатай хамтран Сокватрин шүлэг Цэвэн Равдангийн хөгжим ойрхон л рэчүүдэ дууг дуулсан гарсан даруйдаан хийт болж өдгөө хүртэл ард түмний аман дан аялах дуртай сайхан дууны нэг байсаар байгаа нь түүний хэр чансатай дуучин бэ гэдгийг бэлэхнэ элтгэнэ. Амра ширмээ хоёр гэж аслаж салгахгүй дуудуулан олон сайхан дууг тед түмний сонор түргэж түүх болгон мөнхөлсөн. Баярхан л рэчүүд ханийн дуу чи бид хоёр хослох зүрхний уянга гээд яг л тэр үед хослон дуулах дуучдын түүчээ нь болж тэр цагаас хойш хос дуучид олноор төрөн гарсан нь үнэн түүх үлээ. Өнгөрсөн 20 гаруй жилийн түүхэнд үндэсний урлагаараан овгуулсан олон арван томоохон бүтээлүүдэд оролцож 2006 онд Нарны домог бүжгийн жүжгийн гоцлол дуу, 2008 онд Үлэмжийн чанар дуулалт жүжгийн лам, 2015 онд Оройн дээд дуулалт жүжгийн сандуу амбан, 2016 онд Учиртай гурван толгой дуулалт жүжгийн тэрэгчингийн дүр, мөн нүүдэл бүжгийн жүжиг, салхины дуйл, алтан ураг, сурын дуулал, мэргэнд буусан чон, Монголын их хатад зэрэг бүжгийн жүжгүүдийн найрал дуу, Монгол түмний дуу 1-2, аягшгийн зээ нийлэх найр, хөх Монголын эгшиглэн, Монгол угсаатны уламжлалт бүжиг, нүүдэлчдийн аялгуу, мөнх тэнгэрийн Монгол, Нарын мандах талын Монгол, уул усны шивнээ, Есүс эрдний орон зэрэг концертын уран бүтээлүүдийн найрал болон гоцлол дууг дуулжээ. Улстан ганцханд тооцогддог их театрын урдаан барьдаг уран бүтээлч байж, он удаан жил хоёргүй сэтгэлээр тогтвортой ажиллана гэдэг хой хүний хүмүүжил, зан чанар, жудаг ёсны зэрэгцээ эзэмлсэн мэрэгжилдэн эзэн байж хийж бүтээж байгаадан дурлсан хүний үйлдэл буй зай.
Амар чаргал байгуулгын уран бүтээлд эдвэх зүтгэл, ур ухаан, авьяа сонгодоо харамгүй зориулан ажиллахын зэрэгцээ. Өөрийн уран бүтээл ээж цаг ямагт хийж бүтээн тойруулж байдаг ясны хөдөлмөрч хүн билээ. Үндэсний урлагийн театрын гоцол дуучин Амар Жаргал маань энэ байгууллагад орсон цагаас ус эдүгэ 20 гаруй жилийн өнгөрөөсөн байх юм. Манай Амар Жаргалын одоо энэ олон жил ууггүй одоо хөдөлмөрлөж энэ уран бүтээлийн байгуулгын урын санд бас олон сайхан бүтээл төрөвснийн үнэлж одоо Монгол улсын төр засгаас гавьяач хүчин хэмээх эрхэм цолыг үртээсэн явдалт бол үндэсний урлагийн театрын захиргаа, уран сагны зөвлөл, за мөн нийт хамт олонны одоо бол үнэхээр талархалтай байгаа. За ялангуяа бол манай Амар Жаргал бол найрлал хөгжимтэй бол их үндэсний найрлал хөгжимтэй бол олон сайхан дуунуудыг бол хийсэн. Амар Жаргал бол цааштай бол мөн ч одоо энэ үндэсний урлагийн театрын уран санг байжуулах уран бүтээлийн энэ тоглолтууд бол маш гол үүрэгтэйгээр оролцоор байхулна. Ийм учраас бол одоо Амар Жаргалдаа үндэсний урлагийн театрын захиргаа, уран сайхны зөвлөл нийт хамт олон уран бүтээлийн өмнөөс уран бүтээлийн өндөр амжилтыг хүсэн ирэж байна. Тэрээр 2012 онд Миний Нутаг, 2014 онд Тэнгэр Энтэ Аав уран бүтээлийн кино концертуудаа хийж Сэтгэлээ суяатай ижи нутаг хуурцаг. Мөнхөд дурсагдах ижи дүрстэд цомог. Жава, баруун Монгол ардын дууны цомог. Загчин түмний нутаг, захиолын дууны цомгуудыг хэвлүүлсэн. Тэрээр баруун Монгол ардын дууган аялгаар нь дуулж өвлүүлэн авч үлдэж үргэлжлүүлэн цааш түгээхийг эрхэмлэн боддог нутаг сэтгэлтэй хөн. За манай Амар Жаргал бол Монголын цээл хоолойт сайхан театруудыг үргэлжлүүлж яваа ийм авьяаслаг сайхан уран бүтээлч байгаамаа. Манай Амар Жаргалд бол хэд хэдэн их онцлогуд бий л дээ. Диафазон гэж ярддаг одоо хоолооны багтаамж царааны хувьд бол их өндөр төвшөнд дуурдаг. Жишээлхэд нарийн цэл хоолойтны дээд төвшинг дуурч байхад доошоогоо болвол баритон шигч дуурдаг. За нөгөө талаас өөрө их хүчтэй хоолойтой. Тэгтээ бас хүмүүстэй хамтарч дуулж байгаа дуунуудыг сонсохоор их тийм уянгийн одоо цэл хоолойт шиг сонсогддог. Тийм ч учраас Амар Жаргалын уран бүтээл бол нийтийн дуу байна, ардын дууг сайхан дуулж болж байна. Мөн үндэсний урлагийн их театрт тавигдсан олон том жүжигүүдэд манай Амар Жаргал бас дүр бүтээсэн. Ингээ харахаар Амар Жаргал аав ээжээс саяасан тэр төрмөл сайхан хоолоогоо бас багш нарын хаан, дээд үеийнхний хаан, ахмадуудын хаан дуулах ур зүгээр баяжуулж өөрийн гэсэн дүрийг бүтээсэн, өөрийн гэсэн өнгө төрхтэй ийм одоо сайн дуучин болж чадсан. Тийм учраас Монголын төр нүдэд олж Амар Жаргалд маань Монгол улсын гавьяач үүчгч нь цол хүртэжээ. Тэгэхээр энэ гавьяач үүчгчсэн гэдэг цол бол Амар Жаргалын бүтээлийг төгс үнэлж байгаа юм биш. Амар Жаргалыг цаашаа илүү их том бүтээлүүд, илүү сайхан бүтээлүүдийг хийх гараа нь болж байгаа гэж
амар жаргал ойлгох ёстой. Нутгийн олон нь амар жаргалыг ангавьт болсонд их баяртай байгаа. Бид бол амар жаргалаасаа илүү их бүтээлийг хүсэж хүлээн сунаа. Авижийн амин буян хурсан хөрс шоро газар нутг гэдэг хүүн болж төрсөн хин бүхний зүрх сэтгэлийн дуудлага байдаг. Унаж төрсөн нутг тайган тэр гихийн аргагүй шижмээр холбогдож тийм гихийн аргагүй далдын нэгэн уйдсаар дандан хамт байж хайрхан уула хангар сүрлэг овоо тахилгаан ус голон уугул загчин түмнээ магтан дуулсан бүтээлүүд түүнд олон Тэгээд энэ дүүч явж дээ Бурлавихаа цимлэн бүй үгсийг Моддох сүхөгүй болчилхан ч байж дээ Их улсаар хүрээлэгсэн Айвс улсны их сав газар Ховдын цэнхэр хязгаарын олон ёсны дундаас Өнөөдөр бас авьяаслыг нэгэн уран бүтээлч Монгол улсынхаа Монголын төр байгуулалтын 100 жилийн ойн босгон дээр Монгол улсын авьяа жүжигчин гэдэг их алдар хүндлийг хүлээж авч байгаа энэ үед нутгийн ахнаадад үед асар их талархаж баярлаж сэтгэл хөөрч ингээд чиний баярыг адилхан чамтай хуваалцаж байгаадаа баяртай байна. Манай ховд нутгийн их олон ястан үндэстэнтэй учраас бага учир наснасаа л тэр Монголын олон ястны дунд тэр олон ястны урлаг соёлоо суралцаж, тэрийг сонсож, тэргээр мэдэрч, тэрийг сэтгэлдээ тээж ирсэн тийм уламжлалтай ард түмэн. Тэрний нэг нь манай одоо амар жаргал шүү дээ. Амар жаргал. Амар жаргал маань одоо дуу хөгжмийн ертөнцид хөлөө тавьж орж ирэхдээ зэрэг ардын язгуур урдгийнхаа тэр сайхан бүтээлс дуулж хөгжмөдөж өнөөдрийн төмөн олныхаа хүндэтгэлийг хүлээж байгаа энэ бол бас л цаана учир шалтгаантай цаана нёгийг бодогдуулсан цаана нёгийг сэтгэж хийх хичээсэн тийм л одоо үе таарч байна л дээ тэр олон ясны тэр дуу хөгжмөс баг болчор насандаа дуулж Тэдний дуулах, тэрний хөөмөйлөх, тэдний эхлэр тоглох, тэр туул хайлах, тэр бүхэл үгэл амар жаргал маань одоо бас баг болчраас сэтгэлдээ тээж, тэрийг сонсож хүмүүжиж өсч өндийсэн багтаа зэрэг гарцаа байхгүй одоо баруун Монголын олон ястны одоо төлөөллийг хэлэхээс өөр арга байхгүй. Амар жаргал маань дуулаачийн хувьд л сайхан дуучин. Бурхан тэрийг сайхан хоолоо заяасан. Тэр хоолоогоор хүн ардаа баярлуулж хүний хорвоод одоо маш аж төрж амьдарч байгаа төмөн олноо баярлуулж тэдэд сэтгэлийн сэнгэл идэлүүлж тэднэрт сэтгэж бодохт нь урам хайрласан ийм сайхан одоо цаг үед мэндэл төрсөн бас азтай урам бүтээлч азтай хүү. Гэхдээ н одоо өнөөдөр энэ сайхан бүтээлүүдийг төмөн олонд түгэн сурталч төрөхөд амар жаргалд одоо энэ их хүн төрийн хүндэтгэл бол зүгээр нэг одоо хүн бүхэнд өгөөд байдаг тийм хүндэтгэл биш энд өөрөө л төрийн их даалгавар төрийн хүндэтгэлийг хүлээж цаашдаа ажиллах үйл ажиллагаанд нь өөрөө л итгэл өгч байгаа их том хүндэтгэл гэж одоо үзэх хэрэгтэй л дээ амар жаргал маань дууг дуулахдаа сэтгэлээсээ дуулж би тийм ч учраас өөрийнхөө урын сангаасаа би нутгийнхаа дүүдэн би бас өөрийнхөө уран бүтээц үлдээе өвлүүлээ гэсэн тийм учраас би Жанцан орлог сэдэв хоёрын алтан намар гэдэг дууг одоо би тэр хамтарч дуулдаг би тэрийг өвлж сайхан дуулж хүн ардаа баярлуулж яваараа гэж намрын үйлдэл бол мөнхийн үйлдэл байдаг мөнхийн бүтээлүүд намрын тухай бүтээлүүд тийм учраас намар жаргал байна энэ сайхан одоо дууг бас сайхан дуулж хүн ардаа баярлуулж хүн ардаа цэнгүүлж хүн ардынхаа сэтгэлийг гжигцсэн хүн ардынхаа сэтгэлд хүрхүүц тийм ийм одоо бүтээлүүдийг тойрж хийх нь одоо их чухал
дуулсан дуун 50-60 70 жил дуулагдчих байна гэж ингэж ярьж өгвөл тэр жинхэнэ яг уран бүтээч хүний сэтгэлийн угаас гарсан бүтээл тэгж үлдэх ёстой юм. Ингээд амар жаргалтай уран бүтээлийн онгод хэмэр амар жаргалын гэр бүл төрөг төрөгсөд үр хүүхэд хүүхдүүд нь аз жаргал хамгийн сайн сайхан бүхний хүсч өрөөж онгод хэмэрээр сажгилсан уран бүтээлийн уран бүтээч нь улам цэсгэлж байхын ёроолыг тавья. Хоолын бираар бардаж биш ухааны ураар урлаж шагладж дуулна гэдэг дуучин хүний эрхэм зүйл. Дууныхан үгийг, утгыг, сэтгэлэрийн мэдрэн дуундан орж дуулна гэдэг юутай сайхан. Дуу дуучин хоёрын тоо олширч дуртай бүхэн дуучин болсон энэ цагт дууны ертөнцид эзлэх орон зай тавиаж өөрийн гэсэн өнгө төрхтэйгээр ялгарн онцгойрч дуунд дуртай ард түмнийхээ итгэлийг дааж тасралтгүй уран бүтээлийн тойрож явна гэдэг маш том хариуцлага нөрх хөдөлмөрөө. Энэ их итгэлийг даасан шиг дааж даацтай уран бүтээлүүдээрээ дандаа өөрийгөө хурцлан тасралтгүй хөдөлмөрлөж яваа дуучны уран бүтээл аривжиж уран сан нэмэгцээр тэрээр өөрийн дуулсан 30 гарын дуугаан дүрсжүүлэн үзэгч сонсогчд дан хүрэхин зэрэгцээ бие даасан болон хамтарсан уран бүтээлийн 10 гариу тоглолтыг хийгээд байна. Амар жаргал аавын үг үйд газрын холоосгүй идэлтэй ганган халиу морь нам айлд нам цагаан бичичийн гиндэн хоёр нутгийн эрх ганган борлог өнөөгийн бараа хонгормын яачхав зэрэг баруун Монгол ардын 50 гариу дууг дуулсан баруун Монгол дууны томоохон төлөөлөл төдийгүй Монголын мэрэгчлийн хөгжмийн зохиолчдын мэрэгчлийн дуучтад зориулсан хоолын цараа хүч авьяас урд үе шаардсан олон сайхан дууг дуулан өөрийн урын сандаа багтаа чадсан жинхэнэ мэрэгчлийн дуучин байгалийн төрмөл авьяастан өнгөлөг торгон хямар хоолойтон билээ. Сайн дуучин байх нэг хэрэг. Сайн хүн байх түүнээс ч илүү чухал гэдгийг тэр эрхэм болгоч ирсэн юм. Бусдыг сайн сайхан дурьялан өөрөөрөө үлгэрлэн манлайлна гэдэг хүн бүхний тэр тусмаан урлагийн хүний хамгийн гол чанар. Амраа аливаад зүв байж чаддаг нөхөрсөг, шог хошин мэдрэмж өндөртэй хүнд тусрах уу? Хүний хэрэг бүтвэл өөрийн хэрэг бүтнэ гэсэн зарчимтай. Нөхрөлхөд түшигтэй. Амд дуртай. Аян занд ханилгаатай. Ёстой л эр хүн шиг эр хүн дээ. Ямар ч үед нэг л цангаараан байж ялгаж хүнийг дугаарлдгүй шулуун шудраг түүнийг олон тойгон хүн гэхэд яг л тохирно. Бүтээлийн замдач, амьдралын замдач үнэхээр бас түшигтэй, тулхтай ийм сайхан хүн. Тэгээд ер нь уран бүтээлч талаас нь авч үзэхэд бол манай амар жаргал бол бас л ховорхон бас тохох ийм сайхан байгалийн өгдөлтөө өөр өөрөө юм дуучин гэж би найзгаа үнэлдэг. Энэ цаг хугацаанд бас олон хамтарсан уран бүтээлүүдийг хийсэндээ нэгэн цаг үеийн ийм сайхан уран бүтээлчд. За тэгээ манай амар жаргал бол ерөн усл Монголын чансаатай хэдэн торгон театруудын нэг гэж би боддог. Мэргэжлийн хүний өднөөс бодоход. За тэгээд өөрөө их нэг их уран бүтээлч хүм. Тэ
тийм ээ эрэлхийл маш их хийдэг. Одоо бас баруун нутгийн дууны том төлөөлөгч гэж хэлж болно. Хослон дуулаад за уран бүтээлээ хийгээд ирнэ гэдэг бол зүгээр одоо нийтийн дууны хаач гэх юм уран бүтээл хийхээс гадна бид нар бас тайзан дээр үндэсний урлагийн хаах театрын тайзан дээр бас одоо хамтарч дөрүүдийг те дуулжуучуудын гол дөрүүдийг бас бүтээж авсан. Тэгэхээр нэг нэг нэгэ ер нь ерөнхийдөөх тийм тайзан дээр айгу мэдэрдэг болчихдг. За энэ маань за ийм өгүүлэмжтэй байна. Ер нь тэр битгий хэл ер нь өнөөдөр зан аашнер нь ямар байна вэ гэдгийг баг одоо гадралдаг болчихдг. За нөхөр бол өнөөдөр нэг жаахан тийм байна да гэдэг ч юм уу те. Дуулж явах та хүртэл тэр энэ одоо ойлгодог мэддэг юм болчихдг. Ийм онцлог тий. Эрчүүдийн хувьд бол бид хоёр одоо сайхан найзууд, гэр бүлийн сайхан найзууд одоо 20 гаруй жил хойлоо үерхэл найзлал. За тэгэл баяр жаргал зовлон гүнэг аваалцал ингээл явж гин. Манай амраагийн хувьд бол одоо бит хоёрын хувьд ихэд бас нэлээд тийм эсрэг тесрэг ч гэдэм юм уу те. Би бол нэг айхтар хүнтэй ингээл дотносоол ингээд бас нэг тийм чаддгүй. Тэр амраагийн хувьд бол ерөөс их олонтой хинтэй ч найзлна. Тэр том алдан тушаалтай хүн байна уу? Тэр доод тушаалын хүн байна уу? Зүгээр энгийн хүн байна уу? Хинтэй ч найзлна, хиндэн ч тусалдаг. Нэг тийм хүнийг өөртөө ингээд нэг тийм татах, хүнтэй найзлах олонтой байх тийм нэг сайхан одоо өвдс байдаг юм болоо гэж боддог. Хинтэй ч гэсэн одоо нөгөө Алианар гана ярина ажил үс бүх юмаа ингээд яриад хөөрөөд явдаг. Ийм их онцлогтой залуу байгаа юм да. Бага газраа их нарганч те үргэлжил тийм нэг инээд амар жаргалын байга газар тийм нэг инээсэн баярлсан те одоо нэг тийм ад жаргалтай цалигсан ийм усуд байдаг л да. Тэнд баг ингээд одоо ч хэлээд бид нар ингээд хөдөө баргаад маргаадаар эдэр яваад амар жаргал ингээд чимээгүй номын байвал нэг тийм айгүй уйтгартай юм шиг өтер болдог. Ямар сандаа бид нар чам зохихгүй байх гэж хэлээл инээлдэжсэн бас тийм түүх ч яхаа зүгээр тэгдэг. Тэгэл амар жаргал одоо инээж одоо ямар нэгэн хөгжилтэй яриа эхлүүлж интер те одоо янз бүрийн оногоог нь бид нар амар жаргалын оногоог нь ярьж ингэж ээжил одоо их хөгжилтэй байдаг хамт удаагийн тоглолтууд тэгээд эн тэнд урт замд явах гэдэр ийм үед бол их хөгжилтэй байдаг хүн штэ тэгээд найцтай бас уран бүтээлийн маш өндөр амжилтыг хүсэн ерөөе одоо цаашдаа бол одоо маш их олон сайхан уран бүтээлүүдийг гаргах дээрээс нь үндэсний урлагийн их театраараа овглож, жигүүрлэж одоо энэ үндэсний сайхан урлагаан сурталчлан таниулах цаг хугацаа их байна. Тэгээд найздаа амжилт хүсье. За тэгээд нэгэн үе за 2000 оноос л Батмын цогц сайхан за Ширмэн төвийн амар жаргал гэж бид дөрөв гарч ирч хийлээ. Бас нэг үндэсний их урлагийн театрынхаа одоо 20 гаруй жилийн гэтгээд одоо нуруун дээрээ үүрч ирсэн байна өнөөдөр. Энэ утгаараа бас бид үгэд бас хийсэн бүтээснээ төр зөвхөн үнэлүүлээд дөрүүлээ Монгол улсын авиач үүчгчин гэдэг энэ сайхан алдар цолыг хүртсэн. Тэгээд амар жаргалдаа улам их амжилтыг хүсэн өрөө амьдралд нь сайн сайхан бүгдийг дээдийг хүсэн өрөө улам олон жил бүгдээрээ хамтдаа уран бүтээлээ төрвж явах өрөөлийг хүргэе дөө.
Атмар гэрдний нар байгаагүйсэн болвол хөө Барахан хурвоо Урлын хүний цаг завгийн нүр их ажлын хажуугаар ханд халамжтай өрстөд өмгө түшин байж гэр бүлийн халуун дулаан уур амьсгалыг бүрдүүлсэн өрх гэрийн тэргүүн сайн аав сайхан хань амжилттай яваа эр хүний ард ухаалаг гэргий байдгаа гэдэг амар чаргалын хань эгэл даруухан энэ бүсгүй ардын багш мэрэгжилтэй амьдралынхан баяр гуниг бүхнийг Дундан дамжлан яваа тэд. Алг үрстэн ачлалтай ижи аван вэж, аз жаргалтай гэр бүлээ бүтээ чадсан билээ. Үндэсний урлагийн салбарт зүтгэсэн 20 гаруй жилийн хэн хугацаанд амар жаргал баггүй урын сантай болж чамгүй амжилт гаргасан. Тэрээр 2001 онд Хит парад наадмын тус хай байр. 2003 онд зохиогдсон хослох дүүний наадамд 3 дугаар байр эзлэн. Мөн онд нийслэлийн тэргүүний залуу алтан медаль хүртэж 2005 онд Баринхур наадмын үзэгчдийн таашаал хүртсэн номинацаар Тэргүүн байлтаа шалгарч Монгол улсын соёлын тэргүүний ажилтан цолоор шагнуулсан бол 2006-2008 онуудад бүгд наримдах ардчилсан солонгос улсад жил бүр уламжлал болгон зохиогддог хаврын баярт оролцож мөнгөн цомоор шагнагдсан. 2008 онд Монгол ардын богиндуу дуулаачдын мэрэгчлийн дуучдын уралдаанд амжилттай оролцож тус хай байр. 2012 онд Төрийн дээд шагнал Алтан гац судангоор шагнуулж 2014 онд Баринхур наадамд Монгол улсын гавьяч үжигчин Ширмэн Туяагийн хамт үзэгчдийн таашаал хүртсэн хос дуучнаар шалгаран боловсрол соёл шинжлэх ухааны яамнаас зохион байгуулдаг мөнгөн мод уран бүтээлийн наадмаас шилдэг дуучин шагналын эзэн болж тухайн онд байгуулгын шилдэг гоцлоочоор шалгарсан билээ. Амар чаргал өнөөдөр хоолын цараа жигдэрч дуулах ухааны ур бяд эд тэгширсэн сайхан насан дээрэн явж байна. Төрд данстай уран бүтээлч вэж Монгол улсынхан үндэсний урлагийн их театраар овглож явна гэдэг тун чиг их хувьцаа. Энэ хайлын нэгэн гишүүн их театрын дуучин байна гэдэг маш том хариуцлага нүр их хөдлөмөр буйцаа. Хувтай хүн хур борооноор гэдэг ардын үгний авшиг шингэж амар жаргал үндэсний урлагийн их театрынхаа 70 жилийн ой төрсөн нутаг Ховд аймгийн Үнд сумынхаа 90 жил уран бүтээлч болох гараагаа эхлүүлсэн Ховд аймгийн Хөгжимт драмын театрынхаа 70 жилийн ой тохиосон 2021 оны босгон дээр Монгол улсын гавьяат жүжигчин химээх эрхэм хүндтэй цолоор шагнуулсан нь Ерүүл бэлэгтэй сайхан дохиол болсон юм. Монгол ардын дуу ялангуяа баруун Монгол ардын дууны хэв намб дуул харга зүйг ахан дүйсэн уламжлан авч өргөлжлүүлэн хөгжүүлж орчин үеийн мэрэгжлийн болон зохиолын дуунуудыг уламжлалт дуул харга зүйтэй хослуулан дуулахаас гадна энэ л арга барилаараа үзэгч сонсогчдийн талархлыг хүлээн өөрийн дуул харга зүйг хүүхэд залуучууд Хойч үеийн сурган уламжлуулахын төлөө уяггүй ажиллаж байгаа хөдөлмөр зүтгэлийн ийхүү төр үнэлж улам ихийг хийж бүтээх урам зориг эрч хүчийг хайрлсан билээ. Амар чаргал тэнгэр багандсан Алтайн улсынхаа сүр хүчин дэвшрэн Төрмөл хоолой дуучин заяандаа дүүрэн жаргал тавиж дуулаад ухааждаг дуучин түмнээ уйраан баясгаж
дуу саар. Төвний өмнө их үйсийн их амьдралын гэг энэ зам тодхон байна.